Би ямар тэнэг хүүхэн бэ? Яана над шиг бүсгүй байдаг болов уу? Байдаггүй болов уу? Яана, яана, яана. Яац бэ, бусд нь амьдрал ахуйгаа зохиогоод хичнээн сайхан бай. Тэгэхэд би яана над шиг ингээд гудамжинд ийм зарлал наагаад явж байдаг намрын оройг надтай хамт өнгөрөөх хүн байвал бичил хорооллын 2-ын 14-нд ирээрээ больё чи. Яана бүх зардлуудаа хуулж явсан. Гурван зарлал дутуу байдаг. Яана. За тэр нь тэгээд усан дурсаа салхинд хийсээд хүүхдүүд аваад ураа хийцэн байгаасай. Даанч бүр ойрдоо бүр гэгэлзээд маяглаад байсан ба. Шүлэг мүлэг бичтээ нэг хайрын тухай шүлэг бичээд тэвчээрийн тулгацыг нурсан тэр орой тэврүүлсэн би чам тэгээд юу болсноо мэдэхгүй солиотой мó хайшин. Ой. Бүр сүүл чи бид хоёрын доорх бүлээсэн даавуу үүл үүлийн саварт өнгүүлсэн юм шиг гаслаж байсан. Даавуу гаслаа сонин штэ бас нэр. Ширэлцэн үсээ ч элэг тэнхэлгүй ширт биш гөлөрч байлаа гэнэ цохиулсан үхэр биш штэ ямар. Больё дуусаа. Ганцаараа амьдардгаараа ингээд ганцаараа амьдрал дуусъя больё. Юу за миний супер удирдлага. Удирдлагаа больё чи зүгээр. Орох уу? Ороо. Намрын гэрийн энэ 2-14 мөн үү? Мөн байна. Танилцсаны дагуу хурандаа алтан гэрэл ирлээ. Аа. Номхон өөрийгөө танилцуулъя. Намайг Удуул гэдэг л дээ. Энэ таны зар мөн үү? Тийм байна. Уучлаарай, би танд нэг юм хэлчихье. За. Та надаас хамаагүй ах хүн байна. Би өөрийнхөө ойролцоо насны хүнтэй сууя гэж зарлал. Уучлаарай, би өөртөө ч танилцах гаагүй байна. Миний хүү танилцсан. Дэслэгч Ганзориг над дээр. Аавын тушаалаар хүү ирлээ. Болон сул зогс. Хоорондоо танилцъя. За, дээслэгч Ганзориг. Удуул. Орхи Номхон. За, тэгэхээр өнөөдрөөс миний тушаалаар явна. Мэдлээ. Удуул Номхон. Тэгэхээр өнөөдрөөс хүүхэдтэй болно. Мэдлээ. Охинтой болно. Мэдлээ. Хоёр ихээр хүүхэдтэй болно. Мэдлээ. Алдар дэлхийн одоо авна. Мэдлээ. Ажилдаа оръё. Гүйцэтгэе. Юу вэ? Юу ярьж байна? Удуул жагсаалд ор. Солиотой юм бэ энэ ямар? Ямар аймаар тушаалаар юм бэ энэ чинь? Тэгэхээр удахгүй хуримыг зохион байгуулна. Хуримын ёслолын ажиллагаанд агаараар онгоцууд, газраар танкууд, хоёртууд явган цэргүүд явна. Ойлгосноо? Над чи хурим биз дээ. Тийм. Дайн биш үстэй арай. Жагсаалаас гарч байгаа юм. Уучлаарай, хурандаа дэлдэх нь Элдэг. ямар хэцүү юм бэ? Ийм амьдрал байгаа мó цаашдаа. Яасан, ойлгохгүй юм байна уу? Үгүй танай хүү чинь надаас хамаагүй дүү юм байна. Аа? Тэгээд ч би өөрийнхөө үхэр хонь жилтэн хүнтэй суухыг бодож байгаа юм л да. Тэгээ аль түрүүний хэлж явахгүй яасан юм? Номхон. Ганзориг баруун тийш эргэ дараагийн танилцах айл руу алхаад марш! Ямар аймаар тушаалаар юм бэ энэ чинь? Та нар сэтгэл гэж байна уу чи? Яана одоо ямар ийм хадамтай болчвол хурандаа дэлхий цаа уух уу гэх юм уу? Одоо хайшин юм бэ? Э бурхан минь болж үзээд ямар аймаар хүүтэй бол охинтой бол мэдлээ гүйцэтгэх алдар дэлхийн нэг хоёр руу алхаад яа. Болж үзье зүгээр юу хөө энэ ямар цэргийн хуаран биш больё чи зүгээр. Ямар аймаар ороо ор. Орж болох уу? Ор ор. 11 12 дахь. Je t'aime. Je t'aime. Сайн байна уу? Сайн байна. Та зарлал өгсөн хүн мөн үү? Тийм байна. Энэ зарлал чинь байна. 12 дахь. Гайхалтай. Би танд өөрийгөө танилцуулъя. Би загвар өмсөгч Билли байна. Уучлаарай, би интернет ордоггүй л дээ. Аа. Надад тийм Facebook байхгүй, ухаалаг утас байхгүй. Би өөрөө ухаалаг эмэгтэй. Гайхалтай. Яг цэцэг шиг үнэхээр сайхан эмэгтэй байна. Одоо чи гол ажилдаа орох уу? За тэгье. Би ингээд тантай эхнэр нөхөр болно шүү дээ. Хоёулаа амьдрна гэсэн үг. Би аягүй цензуур өндөртэй хүн байхгүй юу? Хэрвээ хоёулаа амьдарч байхад би ажлаа тараад оройтоод ирсэн чинь би айж исэн чинь та гарч ирээд намайг тосч чадах уу? Би юу? Өө тийм ээ, одоо та. Юу гэсэн үг вэ? Хэрвээ орц руугаа орч чадахгүй орцонд баахан согтуу залуучууд би айгаад орч чадахгүй байсан чинь та гарч ирээд намайг хангар цээжрээ намайг хамгаалж чадах уу? Одоо би юу? Өө тийм ээ, одоо та. Хэрвээ хоёулаа машинтайгаа явж байгаад машины дугуй хагарах юм бол та гарангуутаа шууд нөхөөд буцаагаад угсарч чадах уу? Одоо би юу? Одоо та. Хэрвээ хоёулаа хүнсний зах дээр явж байгаад би урд талд нь энэ ногооноос тэдэн килийг, энэ махнаас тэдэн килийг, энэ төмснөөс тэдэн килийг гээд та хойно нь хүнсээ барьсан миний хойноос ингээд дагаа явж чадах уу? Одоо би юу та? Одоо та. Уучлаарай, над чи эрэгтэй хүний хийх ажил заа юу. Ер нь эрэгтэй хүн л гэрийнхээ аюулгүй байдал мөнгө төгрөг олж ирэх ахуй амьдралаа авч явдаг. Үнэхээр та энийг хийж чадахгүй гэж бодож байвал нөхөрт гарсан дээр охоо. Битгий хүн дарамслаад байгаарай. Би ер нь тантай суухаа болилоо. Тантай сууснаас чөтгөртэй суусан дээр үсттэй. Чөтгөр та хоёр цус ойртох үедээ. Битгий хүн дарамслаад байгаарай. Би загвар өмсөгч Билли байна шүү. Бараг надаас илүү яваад байгаа юм биш үү бараг. За боли, энэ хүнтэй суучдаг нэг гэрт ингэж явдаг нөхөр цай хийгээд ирээч. Йоо, за боли, чи зүгээр орцсон морцонд айгаад би урд нь юу вэ? Яана, я болж үзье зүгээр. Хаашаа юм бэ? Ханиа цай уух уу? Солиор болох юм байна л дөө. За болж үзье зүгээр. Мөрөөрөө ганцаараа амьдарсан дээ. Юу хөөрчлөө. Орох уу? Яа. Ямар аймар бүдэр вэ? Би энэ босгыг янзламаар юм байна да. Энэ паркетыг солино. Энэ арай бараан байна. Бор бүр лакн Италийн паркет тавьдаг хараа. А? Хараа ингээд шууд дээшээ бор ногоон өнгөөр обоогоо обоодоод таацаа тийм усан цэнхэр өнгөр тэнгэрийн өнгөр обоод идэх үү? Хайраа зөвшөөрөлтөө. Энэ гэрлийн овчуура яг чиний өмсөж байгаа палажны өнгөөр доошлуул идэх үү? Хараа чи зөвшөөрч. Диванаа солиё. Алийн болгон ийм диван. Чи өөрөө л мэдээч дээ. За за уучлаарай. Уучлаарай. Яана яг жинхэнэ юм шиг нэг гоё романтик санагдлаа. Уучлаарай. Би их тийм өөр юмсэг байдаггүй шүү. Зүгээр зүгээр. Оо ямар тэнэг юм бэ би. Аж ахуй сэтгэлгээтэй хүн юм бэ. Тийм байна. Энэ цэцгэн дундаас миний сэтгэлийг олж аваач. Би юу? Тийм ээ. Сугалаа юм уу? Бараг л тэгж ойлгож болно доо. За. Яа! Яаж авбаа? Аа ёо. Миний зүрхийг авчлаа. Аа за таны ч гэнэт өвдвөл гэж бодлоо. Энэ сугалсан шүү дээ. Тийм ээ. Ганцаараа содсон юм бэ? Хүй би ямар тэнэг. Энийг танд За яах юм бэ? Зүгээрээ. Үгүй анх танилцаад бэлэг мэлэг гээл. За тийм ээ. За. Ямар. За баяр. Хүй энд. Ааха. Вау. Вино. Fine. Янз бүр. Юу яа? Одоохон би дахиад нэг аяга аваад ирэх үү? Тэгээд? За тэгээ та зурагт үзэж болно, сувгаа сольж болно. Air condition асаач. Бүх юм удирдах. Хоол байгаа. Энэ бүр супер удирдлага. Бараг хүн удирдвал удирдах. Хөгжим массаж болно шүү дээ. За тоглож байгаа байлгүй дээ. Хөөе. Яана энэ удирдах чи үгүй энэ хүний чи? Хүүшээ. Ямар аймар Яна за яна Та нэрээ нэг аяга аваад ирэх үү? За тэгье би нэг аяга аваад ирье. Та чөлөөт зурагтынхаа сувгийг сольж болно хамаагүй шүү та за юу. Арай санаа зовох байх. Миний Энэ чинь харин универсал удирдлага үгүй юу аа? Хүүе. Сайн хараад авъя. Надад л даг ох хүүхэн биш шүү аа? Ганц би надад яг л боломжтой. За би аяга аваад ирье одоо. Тэгээд Хүү энэ удирдлага чинь өө яа. Өнгөрөөсөн бүх амьдралаа үзчихмээр юм биш үү? Хүүшээ. Өө юу саваагүй юм бэ? Өөрийгөө паузлаад хийсэн байж тээ. За яана. Алло. За. Нэг хэсэг жоохон байхгүй юу? За. Энэ их сайхан удирдлага байж. Зүгээр. За. Тийм ээ. За одоо ингээд хоёлаа. Өнөөдрийг танилцсны өдөр болгож их сайхан амттай байна. Энэ нэг архичи юм биш үсттэй. Гайгүй байгаа өөрийгөө яа гэж бас дээр нэг архичин маллах үү дээ. Гайгүй байгаа. Энийг танд. За. Би уудаггүй маа. Уудаггүй ямар гоё юм бэ? Би ч бас хэрэглэдэггүй. Би угаасаа хэрэглэдэггүй. За баярлалаа. Тантай танилцахад үнэхээр сайхан байна. Энэ үе шиг би үнэхээр Миний хувьд. Аа яана! Хэн бэ? Яана намайг айлгачлаа. Хэн бэ? Айлгачлаа. Хэн юм бэ? Үгүй манайх нэг хулгантаа маа. Та тэр ч айдаг юм уу? Үу яана. Уучлаарай. Тэнд нэг хулган байдгийн байцгаад гарч ирээд байдаг байхгүй юу? Би бага багтаа нэг юм жижиг тийм арьсгүй гөлжгээтэй хараа. Яана одоо наадах чинь ингээд гэрт гүйгээд байдаг юм аа. Эрдэнэ очир гэдгийг. 10 жил намайг тэгж их дээрэлхдэг байсан байхгүй нэг хүү. Тэгээ тэрүүгээр нэр Тийшээ орсон уу? Тий, наад булан руу. Тэр жижигхэн нөхүү. Өө энэ бараг ингэмээр юм байна дөө. Энэ плинтүсийг ингээд шахчихмаар юм байна. Өө тийш дээ нэр. Энийн арыг ер нь цемэнтлээд бүр яач. Нэг эр хүний гар дутаад байсан юм байна. Зүгээр. За танилцъя. Та чи юм билээ нэр? <laughs> Намайг Эрдэнэ очир. Нэг Эрдэнэ очир нь ханын цаана гарч нэг нь ханын наана л гарлаа гэж. Манай заавал нэг Эрдэнэ очир гүйх ёстой байсан юм байх та. Алхаж дөө гэж. За. За өнөөдрийн хувьд ингэсгээд өндөрлөх баялаа. Та айгуу тийм entertainment хүн биш үү бас. Тэг үү. Тэгээ дараа өчнөө уулзах юм чинь. Тийм ээ. Олон олон сайхан өдөр бид хоёрыг хүлээж байгаа гэж итгэж байна. Баярлалаа. Баярлалаа, баяртай. Юу яах юм уу? Жоохон бай. За өөрөө л мэдлээ та. Яах вэ? За. Ямар юм бэ? За. Хөл маань аягүй эвгүй байлаа. За. Өнөөдрийн хувьд. За. Үчиг сайхан өнгөрөөгөөрэй. Яана миний заяаны хань байсан биш үү? Чи байж байгаа ч гэж хэлчихгүй яаваад. Гэхдээ эр хүн гох цаашаа ч юм те. Нэр төргүй юмд яадгийн ер нь гуйцсан ч байсан. Гэтэл зүрх хөрсөнгүй яана. Яасан гоё аж ахуй сэтгэлгээтэй өгөөмөр бүсгүйчүүдийг баярлуулаа. Энийг тань. Цэцэгтэн мэндчилгээнээс авсан шүү. Энийг тань. Ямар гоё юм бэ? Энийг танд. Энийг бас танд. Энийг танд. Яана нэг бүсгүйн танилцъя Энийг дээ. Чамд. Энийг бас чамд. Ой за. Яана. Үгүй. Наад залуугаа дуудчихгүй юу? Наад залуугаа дуудчихгүй юу? Тэр цонхон дээр нэг эмэгтэй дуудаад ийн гэл. Үгүй юм хэлэх гэсэн үг юу? Намайг уу хаана? Оо за. Такси барих гээд олддоггүй. Ороод ир гэж юу? Баяртай, баяртай. Аа. Аймаар горилоо шүү. Ямар сайн дэмбээ. Яана яаж ир гуйна яа. За. Ороод ир гэсэн үү? Үгүй ээ, цонхонд хуруугаа авчуулчлаа. Би наад цонхыг чи янзалж өгнө. Яс хэцүү юм бэ? Явчих гээд байдаг. За. Би одоо тарав гочоор болж байгаа юм шиг ямар. Манай аав бага байхад ингэж явдаг сэн. За, Ороод орлоо. Манайх их халуун байна. Аа би бас зүгээр дээрээс такси барих гээл. За. Ороод. Манайх их ялаатай. Аа. Ялааг нь За яах вэ? Яа уучлаарай ороод ирлээ. Үнэхээр сэтгэлийн дуудлагаар ороод ирлээ. Тэглээ. За, өнөөдөр та хоёулаа хамт байвал яасан? Баярлалаа. Гадуур зугаалаад энд байж болох уу би? Болдоггүй яах вэ? Байж болно. Уучлаарай байж байгаарай. А? Та намайг түр хүлээгээрэй. Тэгээ тэгээ. Аа. Шууд чемодантайгаа. За яах вэ? За. Энэ ерөөсөө миний гэр байгаа юм дөө. За. Тий. За яах вэ яах вэ? Оруулж болох уу? Орол болно. Орооч тээ тэгээ та. Хүлээж байгаарай. Яах юм бэ? Бэлэг сэлтмэлт. Аа. Манайх үлгүүртэй шүү дээ. За. За. Энэ миний хэдэн хувцас байгаа юм. За яах вэ? За ор нааш ор. Хүлээж байгаарай. Юу вэ? Янз бүрийн юм хэрэггүй. Өө та чи ямар романтик хүн бэ? Ямар гоё юм бэ? Зүгээр зүгээр. Бараг та нүүгээд ирлээ шүү дээ. Тэглээ. Өө ямар гоё юм бэ? Тооноо аваад ирлээ. Яана. Ямар гоё юм бэ? Аа, Үнэхээр би цайгаа сүүлээ. Тэгэлгүй яах вэ? Бүтэн айл болох нь байна шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За. Би ганц бие байсан юм аа. Та ер нь их тийм романтик гоё хүн юм аа. Ингээ эдрийг тагтан дээр гаргачих. Тэгээ гадаа намруулчих. Улаанбаатарыгаа харъя. Тэгээ хайчих уу. Олон олон залуус үлгэр дуурайл болсон амьдрын хоёлаа. Хоёулаа гэрэлт гудам явъя. Тэгье. Тэгье. Баярлалаа. Чамайг болж өнгөрүүлсэн.